тэр сайдын хэлснээр найдваргүй авлага руу гүйжлээ. Найдваргүй авлага руу орвол жижиг хөвцөө эзэмших зөвшөөрөхгүй. Дахиад тэр найдваргүй авлагын самд нь мэдээж 2.3 тэрбум доллар хориглогдсон байхгүй. Тэрийг шууд тэглэх асуудал гарч ирвэл жижиг хөвцөө эзэмшигч мэдээж энэ чинь олон нийтийн компани энэ дээр тодорхой хэмжээний эсэргүүцэл гомдол гарна. Дахиад энийн дээр яг нэг эцсийн хувилбараа хэлээч. Өөр нэг ерөнхий асуулт нь ер нь энэ ойтлогоодоор Ротинто тодорхой хэмжээний буулт хийж байгааг үндсэн шалтгаан ер нь цаа талдаа юу вэ? За бид нар бол ингээд нэг юм нөхдөлийн тавьчихсан саналдаар тойроод яриад байна. А ер нь зэси үн ирээдүйд таатай байна гэдэг прогноз олон жилийн прогноз дундаж дээрээс бид нар ингээд тодорхой хэмжээний буулт хийж гинүү. Аль эсвэл өөр зарим нэг хүмүүсийн ярьж байгаагаар ойтлогоо энэ өөрийнхөө үтцийг өөрчилж цэвэрлж байгаа шаардлагатай бол хит ч юм уу чалхоод ч юм уу элдв компанид зарах боломж болцоо бүрдүүлж байгаамаа гэдэг янз бүрийн хардлага сэрдлгийн өгүүлбэрүүд ч байдаг. Эдгээртэй холбоотой юу? Ер нь цаад шалтгаан бол энэ шалтгааныг тодорхой хэмжээний энэ гэрээнд эрэг өөрчлөлт оруулах боломж болцоо буулт хийж байгаа үндсэн шалтгааныг ер нь юу гэж үзэж оншилж хүлээж авч байгаа вэ? За даваас энэ төр ороорой дах. За цогтгэрл гүшүүн тэр өр балансаас яаж одоо бичлэг хийгдэж хасагдчих байгаа вэ гэдэг асуулт асуулт байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ дэр нэг юм байвал энэ яг ирсэн цахин дээр болохоор эрд соёо толгой компаниас одоо хасна гэсэн санаагаар бичсэн байгаа байхгүй юу? А гэтэл 2012 оны 1 сарын 20-нд энэ үрийг шилжүүлэх тухай одоо санамж бич гэх юм уу, гэрээч гэх юм уу, нэмэлт гэрээ эрдсэмжлийн эрх үүргийг эрд соёлтлого шилжүүлэх тухай ингээд хөрөнгө оруулагч тал манай эрдсэмжлийн хоёрын хооронд хийгдсэн байна. Тэрнгээр одоогийн энэ яригддаг 2.3 тэрбум буюу манай 34% хувьцаанд ногдож байгаа энэ зээлийг эрдсэмжлээс эрдс оюутлогоо компани шилжих гэсэн байна. Тийм учраас энэ санал хураалтаас бид нэр зарчмын зөрүүтэй саналаар энэ үрийг оюутлогоо компани балансаас цэвэрлэнэ гэсэн агуулгаар бол оролцсон байна. Тийм учраас бол манай талд бол энэ үр хасагдах тэр зохицуулт бол хийгдчихнэ гэж үгүй болох. Ягагт бол энэ өөрчлөлт орсноор. Тэгэхээр энэ үр бол өнөөдөр эрдэс оюут толгойн баланст байхгүй, оюут толгойн баланст байгаа. За тэр яагаад ингэж байгаа юм бэ гэдэг. Үзгээр яг жисмсийн одоо ирээдүйн үн өртөг. За тэгээд ялангуяа үн өсөхтэй холбогдлоогоор л эдгээр бас ашиглая гэдэг ийм тавьжлаа байгаа хэл та. Ашигтай үед одоо ашиглах хэвчээ. Ялангуяа энэ цахилгаан машин энэ төрлийн хэрэглээ бий болж байгаа учраас бол жисийн үн нэлээд тогтвортой өсөх юм прогноз байгаа юм. Нөгөө талаасаа би бол одоо найдаж байгаа юм бол ингээд нэг хоёр талаасаа бас нэг ойлголцохгүй ингээд яваад байгаа юм аа, бас нэг чигчлээд ингээд явъя гэдэг ийм одоо хандлага байгаа болов уу гэж ингээд найдаж байгаа шинэ үдрлэгт. Тэр талаасаа одоо бодож энэ алхам хийгдсэн л гэж ингэж л ойлгож байна. Аа чалка зарах уу гэж. Уу зарах болцоог нь бол тэр гэрээгээр хаацсан юм биш үү? Монголын талд гэж байгаа. Аянхон байна гэж байгаа. Одоо бол Turquoise хил өрс компани шүү дээ. Тэгээ энэ компани хувьцааг одоо өөрийнхөө болон өөрийнхөө охин компаниар дамжуулан ямар нэг байдлаар зарах тухай асуудал үүсвэл заавал Монгол Улсын засгийн газарт бичгээр санал авна гэсэн юм бил. Нөгөө Эрдэнтений 49 шиг. Тийм учраас бол наад нэг зүгээр гадуур яваад байгаа нэг тэдний захирал нь ят одоо нилээн ажиллаж исэн хүн байгаа энэ төр гэдэг ч юм уу. Энэ бол өнөөдрийн бидний энэ үйл ажиллагаанд жоохон дарамт үзүүлсэн юм. Тэрнээс биш бол одоо яг бодиттойгоор энийг тийм амархан зарчих боломж бол байхгүй. Манай энэ компаниг бол энэ компаниг эзэмшиж байгаа TRQ-гийн хувьцааг бол зарах боломж байхгүй. Тэр тусмаа оюу толгойн 66-ыг зарах боломж байхгүй. Монголын талтаа зөвшөлдсөлгүйгээр. Заавал зөвшөлдсөж л зарах асуудал. Зүгээр тэр үед нь харин хөрөнгө санхүүгээ яаж хийдгүү гэдэг л зүйл гарч болж шүү. Гэтэ энэ бол өнөөдөр тавигдсан бол асуудал биш. Зүгээр
бид бас энэ талаас нь сони хөвлөр явж байгаа юмыг хараад бас нягтлсан. Тэгээд ийм л зүйл байгаа юм бэл. Ямар ч гэсэн манай талаас санал ав зөвшөөрөл авч ээж зарах юм байлээ гэж. За хангагийн боловсрол юм шүү. За оюутан гэрээ 2000 он